Та бүхэнд манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээ энэ өдрийн баярыг бас дахин хүргэе гэж бодож байна. Ингээд шижрээ Монголын Ардсан холбооны удирдах зөвлөлийн гишүүн Эрдэнэ Чулуун, Монголын Ардсан холбооны удирдах зөвлөлийн гишүүн Саруула, Монголын Ардсан холбооны удирдах зөвлөлийн гишүүн. Ингээд та гурвыг бас манай үзэгчд сайн мэдэх бах л доо тийм ээ. Өмнө цэхэр дэлгэцээ үзэн сугаа нийт Монголын ард түмэнд энэ үдшийн мэндийг хүргэе. Үний алдамд мөн Монголын улс төрд анхны ардчилсан ерөнхийлөгч гарч шудрагаас иргэн хүмүүнлэг инэрэнгүй нийгмийг цогцлоон тогтоохын төлөө чин үнсээ зориулж байгаа захиахийн элбэгд орчтой цаашдын ажилт нь өндөр амжилт хүсээд бас ард түмэнд энэ шинэ ардчилсан ерөнхийлөгчтэй болсонд нь баяр хүргэе гэж бодож байна. Баярлалаа. Үнэхээр халах ташмар санагдаж байна. Өнөөдөр 19 жил өнгөрсний дараа Монголын ардсан холбооны одоо наран гих юм уу энэ өдөр сайхан өдөр байна л да. Тэгэхээр Монголын ардсан холбооныхоо нийт гишүүд дэмжигчд одоо намайг үзэн суугаа партизан гишүүнүүдтэй одоо би одоо бүр гал халуун баярын мэндийг бүр дотроос ингээм хүргэмээр байна л да. Яагаад гэвэл энэ хүмүүс чинь тэртээ 1990 онд л ихэд өөрийнхөө тэ үзэл бодол тэмцлэрээ энэ ардчлал гэдэг зүйлийг өнөөдөр Монголд гаргаж ирээд ингээд явсан хүмүүс өнөөдөр энэний зүйлийн төлөө их зүйлээ золиосож өнөөдөр амьдэрсэн хүмүүс 19 жил гэдэг бол баггүй хугацаа.